Эрхэм монголчуудаа, Монгол улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монголчууд бид парламентын ардчилсан тогтолцоонд шилжснээс хойш 9 дэх удаагийн улсын их хурлын сонгуулийг сонгогчдын саналыг гээхгүй байх суурь зарчимд суурилсан холимог тогтолцоогоор явуулж хувь тэнцүүлсэн болон бүсчилсэн тойргоо сонгогдсон салбар салбарын дуу хоолой болсон 126 гишүүнтэйгээр анх удаа бүрдлээ. Анх удаа 5 намын төлөөлөл парламент судалтаа болж эмэгтэйчүүдийн эзлэх хувь 25% болж бүс нутгийн дундаж үзүүлэлтээс давлаа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд, эрдэмтэн судлаачид, экспертүүд, хилийн чандад амьдарч буй иргэдийн төлөөлөл, хууль тогтоох байгууллагад сонгогдсон нь улс төрийн соёлын хувьд цоошин 30 жилийг эхлүүлж хөгжлийн тулгамдсан асуудлыг хурдтай шийдвэрлэх шин хүлээлтийг нийгэмд үүсгэснийг судалгааны шатчтны үр дүнгууд харуулж байна. Энэхүү нийгмийн хүлээлтийг хүндэтгэж ерөнхий сайдын хувьд сонгуулийн холимог тогтолцоог анх хамтран шийдвэрлсэн ардчилсан нам хүн намд засгийн газрыг хамтарч байгуулах саналыг тавьж бусад намуудын мөрийн хөтөлбөрийн онцлог залтуудыг засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тусган хэрэгжүүлэхийг эрмэлцлээ. Ардчилсан хувьсгалын удирдагч Санжаа Сүрэнгийн зориг улсын эрх ашиг 1-дүгээрт, улс төрийн намын эрх ашиг 2-дүгээрт, хувийн эрх ашиг эцэст нь байх тухай хэлсэн үгийг суурь зарчим болгож хурдтай хөгжлийн төлөөх зориг гэрээг 3 нам байгуулж засгийн газрын 2024-28 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг улсын их хурлд энхүү өргөн барьж байна. Энэхүү хөтөлбөр бүхэлдээ алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого, шин сэргэлтийн бодлого, намуудын мөрийн хөтөлбөрт туссан онцлог заалтуудыг нэгтгэж хөгжлийн тулгамдсан асуудлыг хурдтай шийдвэрлэх олон жил улс төрчин гатсан төслүүдийн зангилааг тайлхад бүхэлдээ чиглэгдсэн гэж үзэж болно. Дэлхийн эдийн засаг 2024 онд 3.2%, 2025 онд 3.3% орчимд хадгалагдах төлөвтэй байна. Харин манай бүс нутгийн хэмжээнд эдийн засаг 2023 онд 5.1% өссөн бол 2024 онд 4.8% болон саарсан үзүүлэлттэй байна. Монгол улсын хувьд эдийн засгийн дундаж өсөл 5-8 орчим хувийн өсөлттэй байж чадвал бид энэхүү хөтөлбөрийг хамтын хүчээр бүрэн хэрэгжүүлэх боломжтой гэж үзнэ. Олон улсын судлаачид геополитикийн хүндрэлтэй нөхцөл байдлаас үүдэлтэй худалдааны дан, санхүүгийн хориг арга хэмжээ, дэлхийн уур амьсгалын өөрчлөлтөөс үүдэлтэй байгалийн гамшигт үзэгдлийн давтамж нэмэгдэх зэрэг асуудлаас энэхүү эдийн засгийн төсөөлөл өөрчлөгдөж болох эрсдлийг мөн анхааруулж байгааг бид мартаж болохгүй. Мөн засгийн газрын ирэх 4 жилийн хөтөлбөр ажилтнуудын 5-р хувьсгалын хэмжээнд өрнөж буй хүн төрөлхтний амьдралын хэв маягийг асар хурдтай өөрчлөгдөж буй хиймэл оюун ухааны эрчимтэй хөгжлийн үетэй давтаж байгаагаараа ихээхэн онцлогтой байна. Нэг үгээр хэлбэл бидний төсөөллөөс давсан эерэг эсвэл сөрөг нөлөөлөл хэрхэн манай бүс нутаг улс орны нийгэм эдийн засгийн амьдралд хиймэл оюун ухаанаас үүдэн бий болох нь мөн томоохон сорилтыг бас боломжийг дагуулж болох юм а. Бид бүхэн мэднэ, уурын хөдөлгүүр үүсч хүнд даацын ачаа бараг хурдтай зөөх, гар ажиллагааг орлох, механикцсан технологи нэвтэрсэн ажилтнуудын 1-р хувьсгалаас дотоод чадлтын хөдөлгүүр нэвтэрч автомашин, нисконгц, эрчим хүч хэрэглээнд нэвтэрч мас үйлдвэрлэл хөгдсөн ажилтнуудын 2-р хувьсгал хүртэл дунджаар 100 гаруй жилийн хугацааг зарцуулсан байдаг. Тэгвэл тооцоолн бодох электрон машин буюу компьютер тоон технологид нэвтэрсэн ажилтнуудын 3-р хувьсгалаас интернетийн сүлжээ ухаалаг технологид шилжсэн 4-р хувьсгал хүртэл ердөө 30 жилийн хугацааг зарцуулсан байна. Шинжлэх ухаан технологийн хурдтай хөгжил, AI хиймэл оюун ухаанд суурилсан хөгжлийн цаг хугацаа үүнээс хэд дахин хурдтай өрнөж, ажилтнуудын 5-р хувьсгалаас цаашдаа 6-р хувьсгалтад золгуулахад бид бэлэн байж чадаж байна уу гэдгийг бид одоо л бодох учиртай. Манай улсын гол экспортын бүтээгдэхүүн болсон нүүрсний ашиглалтын цаг хугацаа дуусахад 10 өрхгүй жилийн хугацаа үлдэж байна. Тийм ч учраас бид эдийн засгийн төрөлжилтийн зоригтой алхмуудыг амжиж хийх ёстой.
Тийм ч учраас хөгжлийг хөөж биш, харин ухтаж төрүүлэхийн төлөө засгийн газрын 4 жилд 4 бүлэг, 4 үндсэн зорилготой 4 үндсэн үйл ажиллагааны багт бүхий нийт 577 багт үйл ажиллагаатай энэхүү хөтөлбөрийг боловсруулан танилцуулж байна. Энэхүү хөтөлбөр бүхэлдээ хэрэгжихэд нийт 120 орчим их найтвэргийн санхүүгийн их ус өр хэрэгтэй ийм тооцоолыг гаргаж байна. Харин бид нар улсын цэвийн их ус өрөөс энэ үнийн дунгийн дөнгөж 12.3%-ийг л санхүүжүүлэх боломжтой байна. Тийм ч учраас энэ хөтөлбөрийн суур үзэл санаа нь улсын цэвийн хөрөнгийг үржүүлэхийн хүрд болгон ашиглах, хувийн хөвчлийг урамшуулан идэвхжүүлэх, хөрөнгө оруулалтын эргэцүүн орчны олон улсын түвшинд хүргэн сайжруулахад үндсэндээ чиглэгдсэн гэж үзэж болно. Шинжлэх ухаан, технологи, боловсрал, хөтөлмөрийн зах зээлийн нийцэл, олон улсын экспертүүдтэй хамтран ажиллах чадах бүхий хүний нөөцийг цаг алдалгүй бүрдүүлж, их хөвгөл тулгуурласан бодлого төлөвлөлт, хурдтай шийдвэр гаргалт, ногоон технологийн дэвшилтэд шилжилтийг уул уурхай эрчим хүч, тээвэр логистик, хот байгууллалт, барилгын салбарт цаг алдалгүй хийснээр бид энэ хөтөлбөрийг бүрэн хэрэгжүүлэх боломжтой гэж үзсэн болно. Улсын хурлын дарга хэрхэн гүшүүдээ. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр бүсчилсэн хөгжлийн реформын цогц асуудлаар эхлэж байгаа. Бүсчилсэн хөгжлийн бодлогын хүрээнд нийслэлийн их баг тойруудах 700 га төвлөрсөн төрийн эрх мэдлийг задалж нийслэлийн төгжрлийн суур цангалаа тайлагдана гэж үзлээ. Засгийн газар алсын хараа 2005 урт хугацааны хөгжлийн бодлогод уялдуулж нийгмийн бүхий л үйлчлэгийг 20 минутын дотор авах хүний төлөө шинэ стандарт бүхий амьд хот төлөвлөлтийн цогц шийдэл бүхий нийслэл хотын хөгжлийн ерөнхий төлөвлөгөө 2040-ыг боловсруулж улсын их хурлд энэ ондоо багтан өргөн барих болно. Олон жил үжигэрсэн нийслэлийн асуудлыг хурдтай шийдвэрлэхэд зориг хэрэгтэй. Мөн өмнөх 30 жилд нийслэлд зартуулсан хөрөнгө оруулалтын ирэх 3 жилд 3 дахин нэмэгдүүлэх шаардлагатай бид тулгарч байна. Нийслэлийн төвөөс хөшгийн хөндийн шинэ эсх онгоцны буудал хүртлэх 20 минутын дотор очдог байх шаардлагын стандартыг хангах шаардлагатай. Ингийн тулд хотын төвөөс хүрхрээгийн ам хүртэл өөдөө тэмүүлэх Монгол буюу ган татлагт гүүр барьж хүрхрээгийн амнаас номтын ам хүртлэх хөшгийн хөндөд хосурсглалын түнэл байгуулахар энэхүү хөтөлбөрт тусглаа. Улаанбаатар хотын замуудыг хооронд нь холбох шин тойрог автозамын төслийг мөн хэрэгжүүлэхээр тусглаа. Энэ бүтээн байгуулалтыг туул хурдны замын бүтээн байгуулалтын ажиллаар эхлүүлэх нь зүйтэй гэж ирэмбэллээ. Богдхан уулыг тойрч, Тэрэлж, Налайх, Майдар хот, Зуун мод, Хөшгийн хөндий, Аргалан Дэмэлт хот, Жаргалан Даршан хотыг холбосон шинэ их тойрог хурдны зам болон LRT хөнгөн гал тэрэгний төслийг хэрэгжүүлэх төслийн техник эдийн засгийн үндэслэл зураг төсөв боловсруулах зардлыг төсвийн тодтоголд тусган өргөн барьлаа. Нийслэл Улаанбаатар хотод санаачилсан Толгойтоос Амглан өртөө хүртэлх 17.7 км метроны 1-р шугамыг ашиглалтанд оруулах төслийг засгийн газар мөн бүх талаар дэмжиж бодит ажил болгох болно. Нийслэл Улаанбаатар хотыг төвийн бүс нутагт хөшгийн хөндийгээр дамжуулан тэлж улсын төв цэгт байрлах эртний нийслэл хар хором хотыг сэргэн босгох ажлыг засгийн газраас эрчимжүүлэх болно. Үндэсний байлгын сангаар дамжуулан үндэсний орон сууцчлалтын хөтөлбөрийг бүсчилсэн хөгжлийн бодлоготой уялдуулан эрчимжүүлэхээр тусгасан. Энэхүү шин суурьшлийн их бүтээн байгуулалтыг манлайлж хувийн хөвчлийг манлайлан хувийн хөвчлийг зоригжуулахын тулд засгийн газрын байгууллагуудыг бүсчлэн байршуулах, засгийн газрын нэг цэгийн үйлчлэгийг хөшгийн хөндий рүү шилжүүлэн байршуулах нь мөн зүйтэй хэмээн үзэж тусглаа. Нийслэлийн хэд төвлөрлийн үндсэн шийдэл бол улс орон бүсчлэн өгчих гэдэг нь ойлгомжтой юм аа. Улсын хурлын сонгуулийг анх удаа бүсчилсэн тойргоор зохион байгуулсан ч мөн үүнтэй л холбоотой байсан. Саяхан улсын хурлын зарим гишүүдтэй уулзаж энэхүү хөтөлбөрт тусгах талаар бүс бүрээ санал солилцож ярилцахад асуудлуудын яригдж буй цаг хүрээ, гишүүдийн тавьж буй асуудлууд өмнөх жилүүдийнхээс үлэмж хэмжээнд томорсон байсан нь надад их хэмжээний урмыг өгсөн гэж бас хэлж байна. Улсын цэвийг орон нутгийн нэгж бүхэн тэгштгэн хуваах улс төрийн соёл хаагдж, бүс нутгууд бие даан хөгжих эдийн засгийн боломжоо бүрдүүлэх сэтгэлгээний хөрсүр тавигдсанд энэ цаашдаа бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал илүү хэрэгжих суур нөхцөлийг бүрдүүлсэн гэж мөн дүгнэж болно. Засгийн газраас бүс бүрийг
нийгэм эдийн засгийн хөгжлийн хувьд төрөлцсөн болон дэд тэргүүлэх чиглэлтэй байхаар хэлбэрт туслаглаа. Ингэж төрөлжүүлэхгүй бол бүс бүхэн адилхан болох, бүс бүхэн ижил үйл ажиллагаанууд хийгдэх, ингэснээр хөрөнгө оруулалт тарамдах, бодит үр дүн гарахгүй цаг хугацаа алдах эрсдлийг дагуулж байна. Тийм ч учраас бид мөн л бүсчилсэн хөгжлийн төлөө хурдтай хөгжихийн тулд зориг гаргах шаардлагатай байна. Хангам үсийг уламжлалт мал аж ахуй төрөлцсөн хот байгуулалтын дэд бүс хэмээн тодорхойлж байна. Баруун бүсийг эрчимдсэн эрчим хүчний төрөлцсөн байгалийн аялал жуулчлалын дэд бүс, хойд бүсийг байгалийн аялал жуулчлалын төрөлцсөн аж үйлдвэрийн дэд бүс, говийн бүсийг аж үйлдвэрийн төрөлцсөн ногоон эрчим хүчний дэд бүс, төвийн бүсийг хөдөө аж ахуйн төрөлцсөн аж үйлдвэрийн дэд бүс, зүүн бүсийг түүхэн аялал жуулчлалын төрөлцсөн эрчимдсэн хөдөө аж ахуйн дэд бүс болгон хөгжүүлэх нь тохиромжтой хэмээн үзэж байна. Энэхүү судалгаануудыг өнгөрсөн 30 орчим жилийн үндэсний хөгжлийн газар болон эдийн засгийн хөгжлийн яам Эрдэмтэн судлаачдын санал үндэслэн тодорхойлсон гэж үзэж байна. Бүсүүдийн эдийн засгийн эргэлтийг дэмжихийн тулд аймгийн төвүүдийг хилийн бондтой, мөн аймгийн төвүүдийг хооронд нь холбосон бүсчилсэн хөгжлийн 5 тойрог автозамын их бүтээн байгуулалтын ажлыг энэ 4 жилд өрнүүлэхээр тус хөтөлбөрт тусглалаа. Бүсчилсэн хөгжлийн бүтээн байгуулалтын бэлтгэл ажлыг хангах, өмнөх бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалын хүрээнд хэрэгжих томоохон төсөл хөтөлбөрүүдийн техник эдийн засгийн ажлыг өнөөдрийн цаг үетэй нийцүүлэн шинчлэх, мөн зураг зүйн судалгааны ажлыг эхлүүлэх санхүүжилтийн их үүсвэрийг мөн энэхүү төсвийн тодтолд тусглалаа. Улсын их хурлын дарга ирхэн гүшүүдээ, хүний хөгжлийн бодлого нь засгийн газрын үйл ажиллагааны үндсэн зүйн байх нь ойлгомжтой юм а. Улсын хөгжил бол хүний хөгжлөөс ундрахтай гэдэг. Төр засагч нийгмийг бүрдүүлж буй оролцогч талуудын нэг л хэсэг юм. Тийм ч учраас иргэдийн оролцоонд тулгуурласан салбар салбарын дуу хоолойг нэгтгэсэн хөтөлбөрл амжилттай хэрэгждэг гэдгийг улс орнуудын хөгжлийн түүх нэгэнтэй нотолсон. Энэхүү хөтөлбөрийг боловсруулахдаа олон улсад хэрэглэгддэг хүний хөгжлийн суурь индексүүдээр үнэлэхээр боловсруулагдаж хэмжигдгүүц хөрхүйц эрсдлийг тооцдог байх нийтлэг аргачлалыг ашиглалаа. Аль ч улс орны ирээдүйн иргэдэд хэрхэн бэлтгэл хамаарх нь ойлгомжтой. Монгол хүн ихэл түүх соёлоо эрхэмлдэг, эрүүл чирэг хүмүүжил төлөвчлөлтэй, нийгмийн хариуцлагатай иргэн, гэр бүлийн хариуцлагатай гишүүн болж төлөвшөх суурь нь сургуулийн өмнөх боловсрол, ерөнхий боловсролын төвшөнд шийдэгддэг гэдэг судалгаа байдаг. Сайн багшийн гар дээр эх орны маргаашийн нар манддаг гэдэг үгч үүнтэй л холбоотой бизээ. Тиймээс энэхүү хөтөлбөрт багш мэргэжлийг бүх талаар дэмжиж, үндэсний нэгдвэл үнэт зүйлийг бүрдүүлэх чадамж бүхий үндэсний хөтөлбөрийг аль улсын хөрөнгө оруулалттай сургуулиас үл хамааран бүх сургууль хэрэгжүүлэх нь зүйтэй хэмээн тусглалаа. Харин дээд боловсролын хувьд улсынхаа ирээдүйн хөгжлийн асуудлыг шийдвэрлэж чадах үндэсний хүний нөөцийг бэлтгэх, ирээдүйн хөдөлмөрийн зах зээлтэй боловсролын тогтолцоо уялдах, дэлхийд өрсөлдөх чадвартай иргэдийг бэлтгэх, олон улсын оюутнуудыг бэлдэж дэлхийн хүлэмжшөргөдөх эрен бай агуулсан их сургуулийг хөгжүүлэхэд засгийн газар бүх талаар дэмжин ажиллахаар тусглаа. Бидний өнгөрсөн хугацааны алдаа бол боловсрол эрүүл мэндийн салбарыг тусдаа гэж үтсэн явдал юм а. Хөгжил бол хүний биетэй адил амьд цогц организм билээ. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээ, эрт илрүүлэг, эмийн чанар, эмч зөвлөгчдийн нийгмийн асуудлыг шийдвэрлэхээс гадна иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэхэд онцгой анхаарах агуулгаар энэхүү хөтөлбөрт тодорхой заалтуудыг голлон тусгасан болно. Хүн амын өвчлөл, нас баралтын тэргүүлэх шалтгаан болж буй амьдралын буруу хэвшил, арх тамхины хэрэглээг бууруулах, идэвхтэй хөдөлгөөний эрүүл хоолтыг бага наснаас нь боловсролын системээр дамжуулан олгох тогтолцооны шинжилгээг хийх болно. Олон улсын стандартыг бүрэн нэвтрүүлэхийн зэрэгцээ эм эмнэлгийн хэрэгслүүдийн салбар тундын мэдээллийн нэгдсэн тоог бүрдүүлж эмийн импортын асуудлыг бүрэн цахимжуулахар энэ хөтөлбөрт тусглалаа. Иргэн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг орон зай цаг хугацаанаас үл хамааран авах боломжийг нэмэгдүүлж цахим эрүүл мэндийн дэвшилтэт технологи, хиймэл оюун ухааны имчилгээ, оншилгоо хяналтанд нэвтрүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Хүн амын бие биелдрийн хөгжлийг хянах цахим технологи, өгөгдлийн системийг хөгжүүлж нийтийн биеийн тамир спортын орчны чанар хүртээмжийг
дээшлүүлэхэд энэ хөтөлбөр голлон чиглэсэн. Мөн хүний хөгжлийг дэмжих бодлогын хүрээнд хувийн хөвчлийг идэвхжүүлэн оролцоогд нь хангах зорилгоор мод тарих болон ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, хог хаягдлын шин менежментийг нэвтрүүлэх, мөн иргэдийн амралт чөлөө цагаа өнгөрүүлэх, музей, театр, номын сан зэрэг соёлын үйлчлэгийг дэмжихэд, иргэдийн эрүүл мэндийг дэмжсэн нийтийн биеийн тамирын талбай тогтоох, спорт цогцолбрууд барих, фитнес клуб нээх зэрэг спортын байгууламжууд, хүүхдийн чөлөө цагаа өнгөрүүлэх орчин, зуслан, парк, тоглоомын талбай, ахмад насны хөгжлийн төв, хөгжлийн бэрхшээлтэй иргэд зориулсан тохируулгад орчин бүрдүүлэх зэрэг хүний хөгжлийг дэмжсэн хөрөнгө оруулалт хийсэн аж ахуй нэгжид борлуулалтын орлогын 1% хүртэлх албан татварыг чөлөөлөх зохицуулалтыг энэхүү хуулийн төсөлд мөн тусглаа. Үндэсний баялагын сангийн тогтолцоог бэхжүүлж, уг сангаар дамжуулан эрүүл мэнд боловсрол, орон сууцчлалт, хоримтлын хөтөлбөрийг хэрэгжүүлж, ийм Монголи платформ дээр иргэн бүрт хоримтлын данц нээгдэж, ингэснээр баялагын өгөөжийг хүний хөгжлийн төлөө зориулах шударга хүртээмжтэй байх эдийн засгийн суурь нөхцөлийг бүрдүүлэх реформ энэ 4 жилийн хугацаанд биелэл олох болно. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, энэхүү дэвшүүлсэн нийгмийн бодлогын зорилтуудаа хэрэгжүүлэхэд өмнө дурдсанчлан эдийн засгийн өсөлт дунджаар 5-6% хадгалагдах, инфляцийг 1% тоонд барих, төлбөрийн тэнцвэрийг эерэг байлгаж валютын нөөцийг жил бүр нэмэгдүүлэх, эдийн засгийн эрх чөлөөний байдлын болон дэлхийн инновацийн үзүүлэлтийг сайжруулж нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүнийг 8,000-аас 10,000 ам долларт хүргэх эдийн засгийн төлөвлөгөөг эрчимтэй хэрэгжүүлэх шаардлагатай болж байгаа маа. Өнгөрсөн 4 жилд бомбын боомыг тайлж экспортыг 2 дахин нэмэгдүүлж дотоодын нийт бүтээгдэхүүнийг 37 их найдаас 68.9 их найдад хүргэсэн. Тэгвэл бид ирэх 4 жилд манай эдийн засгийг хязгаарлаж буй гол хүчин зүйл болсон эрчээ алдсан эрчим хүчний салбарыг эргэн сэргээж хөгжлийн боомыг нь тайлах зайлшгүй шаардлагатай байна. Эдийн засгийг дэлхийн тулд засгийн газраас дараах 14 мега төслийг онцолж байна. 1-р гашуун сухат ганц мод, ханг мандал шивээ хүрэн сэхэ хилийн бомбуудын хил тамансан холболтын төмөр зам, ачаа тээврийг шилжүүлэн ачих терминалыг барьж дуусгах зайлшгүй шаардлагатай байна. Ингэснээр экспортын хүчин чадлыг 40 сая тонн хүртэл, экспортын орлогыг 2 дахин, төмөр замаар нүүрс тээвэрлэх экспортын хүчин чадлыг 3 дахин, зорчигч болон ачаа тээврийн нэвтрэх хүчин чадлыг 2 дахин нэмэгдүүлэх боломж бүрдэнэ. Энэ төслүүдийг бид нэр хэрэгжүүлэхгүйгээр нийгэм дэвшүүлсэн зорилтоо хэрэгжүүлэх ямар ч боломжгүй гэдгийг бид ойлгох учиртай. Энэ холболтууд хийгдсэнээр зүүн босоо тэнхлэгийн бичих дэрэн цав, баруун босоо тэнхлэгийн шивээ хүрэн арц суурийн төмөр замын их бүтээн байгуулалт эхлэх суурь нөхцөлийг бүрдүүлэх юм аа. Эрчим хүчний хувьд бид 2-р 5 толгой цахилгаан станцын 450 мегаваттын дулааны станцыг барьж байгуулах ажлыг тусглаа. Оюутлын хилцээ үр дүнтэй болсны хувьд олон жил яригдсан энэ төсөл эдийн засгийн хувьд хөдлөх боломжтой болсон. Жилд 3.2 тэрбум киловатт цахилгаан станц эрчим хүч үйлдвэрлэх, оюутлын 5-7 орд газруудыг бусад стратегийн ач холбогдол бүхий өмнөд бүсийн уул уурхайн төслийг цахилгаан эрчим хүчээр бүтэн хангах энэхүү төслийг бид нар ойрын ирээдүйн 1 жилийн дотор хөтөлгөх зайлшгүй шаардлагатай гэж үзэж байна. Мөн Эрдэнэбүрэнгийн 9 мегаваттын усан цахилгаан станц нь жил бүхэн эрчим хүч үйлдвэрлэж баруун бүсийн цахилгаан эрчим хүчний хэрэглээг 100% эрчим хүчний дотоодын үйлдвэрлэлийг нэмэгдүүлэхэд чиглүүлэхэд туйлын чухал ач холбогдолтой гэж үзнэ. Энэ төслийн бүтээн байгуулалтын бэлтгэл ажил үндсэндээ бүрэн хангагдсан. Энэ төсөл хэрэгжснээр баруун бүс нутгийн эрчим хүчний хэрэглээний цөм нөхцөл бүрдэх боломжтой юм аа. Эгийн голын 310 мегаваттын усан цахилгаан станцын төслийг хэрэгжүүлснээр 25 сая ам долларын импортын төлбөрийг хэмнэх түүхийн нөөцний хэрэглээг жил бүр 439 мянган тоноор хүлэмжийн хин ялгаруултыг 709 мянган тоноор бууруулах ач холбогдолтой төсөл бөгөөд эгийн голын усан цахилгаан станц манай тохируулагч станцын үр гүйцэтгэх боломжтой юм аа. Байгаль далайд нөлөөлөх нөлөөллийн үнэлгээг яаралтай Оросын албаны улстай тохиролцох. Энэ төсөл удаашралсан тохиолдолд 3-р цахилгаан станцын өргөтгөлийг барих зайлшгүй шаардлагатай гэж үзсэн. Сэргээх эрчим хүч
үйлдвэрлэх болон тархамл эх үүсвэрийг дэмжих чиглэлд бодлогын дэвшил гаргах шаардлагатай байна. Судалгаагаар Монгол улс 2600 гигаватт сэргээх эрчим хүчний нөөцтэй болох нь тогтогдсон. Ингэснээр дотоодын цахилгаан эрчим хүчний дутагдлыг нөхөхөөс гадна эдийн засгийг төрөлжүүлэх боломж бүхий, хүлэмжийн хин ялгарлыг бууруулах, нүүрс хүчлийн хийг багасгах, нэмэлт орлого болох боломж нээгдэнэ гэж үзэж байгаа. Энэ төслүүдийг хэрэгжүүлэхэд эрчим хүчний либералчлалын бодлогыг хэрэгжүүлэх, өнгөрсөн хугацаанд агаарын тээврийн либералчлалыг амжилттай хийсэн шиг зоригтой алхмуудыг мөн эрчим хүчний салбарт хийх шаардлагатай байна. Мөн говийн бүсэд зайшгүй шаардлагатай хэрлэн тоон, орхон өнгө, ус дамжуулах шугам, хэрлэн тоон усан цогцлбэрийг барьж байгуулах шаардлагатай байна. Энэхүү төслийг хэрэгжүүлснээр өнгө гол болон улаан нуурыг сэргээж, усны түвшин докторж аж хүн ам мал зүргийн гадаргын усаар хангах нөхцөл бүрдэх, нуурын орчны бүсийн экосистем, биологийн олон янз байдал сэргэж, цүлжилт буурах чухал ач холбогдолтой гэж үзнэ. Говийн бүс нутгийн усны асуудлыг шийдэхгүйгээр эдийн засгийн бусад томоохон төслүүдийг урагшлуулах, мөн шар шорон шурхтай тэмцэх боломжгүй юм а. Монгол Францын хамтарсан уран атомын цахилгаан станцын төслийг мөн хэрэгжүүлэх шаардлагатай. 3 дахь хөршийн хөрөнгө оруулалтын уг төсөл жилд 2500 орчим тонн ураныг олборлон экспортлж, улс орон нутгийн төсөвт 1 тэрбум гаруй ам долларын татврыг оруулж 1000 гаруй ажлын байрыг бий болгох тооцоололттой. Байгаль орчны үнэлгээ болон энэхүү төслийг атомын цахилгаан станцын төсөлтөй уялдуулан хилцээрийг нягтгийх учиртай. Оюудлогын гэрээнд гаргасан алдааг давтахгүйгээр бид нягт ажиллах ёстой. Нүүрс, хим, коксимийн цогцлбэрийг байгуулах мөн шаардлагатайгаар хөтөлбөрт тусглаа. Говийн бүс нутгийн ашигт малтмлын нөөц байдлыг түшиглэн нэмэн өртөг шингэсэн хүнд үйлдвэрлэлийг хөгжүүлж боловсруулах, үйлдвэрлэлийг нэг шат ахиулснаар экспортын орлогыг нэмэгдүүлэх, олон улсын түүхий эдийн үнээс хараат байдлыг бууруулах боломж бүрдэн хэмээн үзэж байгаа. Нүүрснийг дахин боловсруулах, ус төргөж болгох, нүүрсийг угаах зэрэг технологийн шийдлийг бид энэ 4 жилийн хугацаанд л амжиж асуудлыг шийдвэрлэх учиртай. Мөн зис боловсруулах үйлдвэр байгуулагдсанаар жилд 560 мянган тонн зисийн байжмлыг боловсруулах боломжтой гэдэг тооцоол гарсан. Зисийн үйлдвэрийн хувьд 3 байршил байгаа, аль нэгийг нь сонгож байгалийн нөлөөллийн үнэлгээнд дүн шинжилгээ хийж шийдвэр гаргах шаардлагатай. Ган боловсруулах үйлдвэр байгуулснаар бид нар дотоодын ган арматур болон бусад ган бүтээгдэхүүний хэрэгцээг дотооддоо бүрэн хангах зорилтын хүрээнд ган бэлтэт бүтээгдэхүүн үйлдвэрлэж, барилгын арматур булан төмөр, төмөр утас зэрэг бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж, дотоодын барилгын арматур хэрэгцээгээ бүрэн хангах боломж бүрдэнэ гэж үтсэн. Мөн гангийн үйлдвэрлэл дээр яригдж буй 3-4 байршлын аль нэгийг нь сонгож, бүсчилсэн хөгжлийн үзэл баримталтаа уялдуулан ган үйлдвэрлэх асуудлыг аж үйлдвэрийн сэргэлтийн хүрээнд зайшгүй шийдвэрлэх шаардлагатай байна. Газрын зис боловсруулах цогцлбор бүрэн ашиглалтанд орсноор жилд 1.5 сая тонн түүхий тосноос 1.3 сая тонн бүтээгдэхүүн гарган авч, дотоодын газрын зисний хэрэгцээний 55% орчмыг дотоодосоо хангах боломж бүрдэнэ гэж тооцолсон. Энэ төсөл явж байгаа төслийн 3 дахь багцыг удахгүй эхлүүлэх шаардлагатай байна. Оюу толгой түшгэлсэн алт цэвэршүүлэх үйлдвэрийн төслийг хэрэгжүүлэх шаардлагатай хэмээн энэхүү хөтөлбөрт тусглаа. Ингэснээр баяжуулсан алтны хувь хэмжээг нэмэгдүүлэх, олон улсын зах зээлд борлуулж валютын орлогыг нэмэгдүүлэх боломж бүрдэх юм. Мөн геологийн хайгуулыг эрчимжүүлж, 2 дахь оюудлогоо, 2 дахь 5 дахь нэг ажиллахад засгийн газар бүх талаар анхааран ажиллах болно. Мөн үндэсний хиймэл дагуулын сүлжээг энэ 4 жилдээ багтаж байгуулах нь зүйтэй гэж үзсэн. Ингэснээр иргэд оршин суугаа гадраас үл хамааран интернеттэй холбогдох, мэдээллийг тэгш хүртээмжтэй хүргэх, төрийн үйлчлэгийг бүрэн цахимжуулах боломжийг нээх юм а. Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ, улс орон өргөжлөн хөгжих, уруудан доройтх нь засаглалын зөв тогтолцоо, хувийн эрх ашгийг хойш тавьж, улсын эрх ашгийг эхэн тавьсан төрийн зөвлөлтнүүдийн үйл хэрэгтэй салшгүй холбоотой байдаг билээ. Монгол улсын парламентын засаглалыг 1992 оноос 2024 он хүртэл 2024 оноос хойш гэж бичигдгээр боллоо. Тиймээс ч Монгол улсын арчлалын баталгаа болсон парламентын засаглалыг улам бүр бэхжүүлэх, нүдний цэцгийн мэт хайрлан хамгаалах,
нэр хүндийг нь өндөрт өргөх үүрэг сонгогдсон 126 төлөөлөлтөөр бүрдсэн анхны парламентын гишүүн та бидний хувьд түүхэн үүрэг болж байна. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт сонгогдог парламентын засаглалыг төгөлдржүүлэхэд чиглэсэн эргэцүүлэн цогц реформуудыг бүтэн дэмжихээр тусглаа. Хүний эрх хэрэгжлөө, хуулийн байгууллагуудын хүний эрхийн мэдрэмжийн асуудал, тэр дундаа шүүхийн шатанд хилсээр хилэмгдүүлж эрүүдэн шүүх, ард түмэнд харгас хатуу, авилагчдад дайдуу зөөлөн ханддаг шудраг бус үйлдлийг таслан зогсоох, шүүхийн ил тод байдлыг хангасан эргэцүүлэн цахим реформыг хийх шаардлагатай хэмээн энэ хөтөлбөрт тусглаа. Хүнд суртлын их хүнс болсон хуулиас давсан журмаар зохицуулагддаг харилцаа 1990 оноос хойш эргэцүүлэн баримтчгуудад дүн шинжилгээ хийх энэ асуудлыг хамтд нь нэр төр гарган цэгцлэх асуудлаар засгийн газар шийдвэрлэх багц асуудлыг мөн энэ хөтөлбөрт тусглаа. Төрийн өмчт компаниудын чиг үүргийн давхардлыг арилгах, цахимжуулах, гүйтгэл хяналт үнэлгээг сайжруулах, төрийн өмчийн бүтээмжийг дээшлүүлж олон улсын меншментийн багаар удирдуулах ажлыгч зохион байгуулах нь зүйтэй хэмээн хөтөлбөрт тусглаа. E-Mongolia платформын хэрэглэгчдийн тоог 2.2 сая хүргэж, хүний оролцоогүй хиймэл оюун ухаанд суурилсан технологид шилжүүлснээр төрийн албаны чиг үүргийн давхардлыг нэгтгэж, авилгын үндсийг арилгахад чухал нөлөө үзүүлнэ хэмээн мөн итгэж байна. Төрийн албан 5-аас дээш жил бүр бүтээлтэй ажиллаж буй төрийн албан хаагчдыг гадаадад хэлний болон ахсан түвшний сургалтанд хамруулж, мөн магистрийн хөтөлбөрт хамруулах хөтөлбөрийг мөн тусглаа. Засаглалын ил тод байдлыг хангаж, иргэдийн оролцоонд тулгуурласан эргэх холбоог бүрдүүлэхэд ирээдүйн удирдлагчид, тэр дундаа хүн амын дийлэн хэсэг болсон залуучуудыг ойлгож, оролцоог нь хангах, хамтарч ажиллах нь манай улсын хувьд амин чухал асуудал болж байна. Төр засаг, залуучууд биднийг ойлгохгүй байна гэж халглах нь үр дүнгүй бөгөөд хуучирсан хэвшмэл ойлголт юм аа. Шинэ парламент бүрдэж, шинэ 30 жил шинээр эхэлж байна. Цоо шинэ хандлага бүхий шинэ мянганы залуус хаалга тогшиж байгааг бид мартаж болохгүй. Тийм ч учраас энэ өөрчлөлтийн манлайлал энэ танхимаас эхлэх ёстой. Яагаад гэвэл шинэ 30 жил бол тэднийх юм аа. Цагийн зөө хизээч буцаж иргэдэггүй, эргэгч ёсгүй. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ хурдтай хөгжлийн төлөөх зориг Монгол Улсын Засгийн газрын 2024-с 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хилцэн дэмжиж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.